үзэж байгаа, сайн сайхан хүмүүсийн өрөө гэж үзэж байна. Тэгээд ингээд хүний нөөцийн одоо бүтэн ийм баг одоо бүгдээрээ ажиллаад, дээр нь манай багш, Михаил багш маань ингэж хамтарч ажиллаад, энэ компанийнхаа хөгжлийн төлөө бүгдөө нэг юм цуглуулж ийм сургалт хийсэн явдал маш их сайхан байна. Сэтгэл төлөө. Тэгэхээр зэрэг бид нар энд сурж олж авсан бүх мэдлэгээ бүх одоо салбарынхаа бүх одоо хүмүүстэй зориулах байгаа учраас энд одоо өнөөдөр нэгдмэл байсан шигээ очиод бүх хүмүүсийг нэгтгэж энэ сургалтаа хийх болно гэж би хэлмээр байна. За, бид бүхэн маш их том боломж дээр бид нар одоо яг зогсож байна. Энэ энэхүү боломжоор биднэрт юу гэхээр Петроус гэдэг компаниг салбар салбар дээр нь яг энэ дээр өнөөдөр бидний нэгтгэж чадсан шиг салбар салбар дээр энэ ойлголтыг өгч, энэ ухаарлыг өгч, тийм ээ, энэ боломжуудыг мэдрүүлэх боломжтой хүмүүс та бүгдээрээ байна. Тэгэхээр та бүхэн маш их том боломжоос атгасан хүмүүс. Тэгэхээр энэ боломжоо цааш нь бас хамт олондоо түгээгээд, компани 2000 гаруй ажилтсан албан хаагчид бид бүгдээрээ яг нэг баг, нэг зохион байгуулалтанд орох бүрэн боломж ирлээ шүү. Тиймээс бүгдэнд нь бас ажлын өндөр амжилт хүсье. Тэгээд бас та бүхэн бүгд сургагч багш болж байгаа учраас суралцуулах, сургах үйл ажиллагаанд бас сайн сайхныг хүсье. Амжилтыг хүсье.